Тэр одоо манай арчилсан намын шинжил. Манай арчилсан намд бол яг өнөөдрийн байдлаар шинжлэх ухаан. Нэг талаасаа энэ нь шинжлэх ухаан арчилсан гэдэг нь Монгол арчилсан намын шинжилгээний дараагийн өөрчлөлт маш их өсөж байгаа гэж байна. Тэгэхээр одоо манай арчилсан намын шинжил бүх одоо хүмүүсийн бас анхаарлын төвд байна. Тэгэхээр ер нь бид энэ намыг шинжилснээр яг юунд хүрэх гээд байгаа юм бэ? Эцсийн үр дүн юу юм бэ гэдэг л хамгийн чухал. Гол зорилго нь бол улс орныхоо хөгжил дэвшлийг урагшлуулах, улс орноо удирдах, авч явах гол зорилготой. Тэгэхээр улс төрийн нам маань энэ зорилгоо ямар үед биелүүлэх вэ? Ямар байж төлөвшчөж өнөөдөр энэ зорилгодоо хүрэх вэ гэдэг асуултыг бид нар өнөөдөр үнэхээр тавих шаардлагатай болж байна. За манай ардсан намд одоо яг өнөөдрийн байдлаар шинжлэхдэх шаардлага яагаад гарчад ийм вэ гэхээр юуны өмнө бол бид нар ард түмнээс авсан үнэлгээнд дээр үндэслэж энэ дүгнэлтийг хийж байгаа. Ард түмэн бол бид нарт одоо 2016 оны сонгуулиар дүнгээ тавьсан. За энэ дүн бол муу дүн байсан. Энэ том эсрэг гарсан үр дүнгээс ард түмэн байна. Нэг л юм харсан. Тэр энэ нам эсвэл шинжлэхдэх ёстой болов уу гэдэг. Тэр зэрэг ард түмний өгсөн үнэлгээ гэдэг бол ардсан намыг өөрчлөгдөө гэсэн ихний тохиол. Бид 90 оноос хойш ардсан нам өөрийнхөө түүхэн үеийг бол туулж одоо хөгжлийнхаа дараагийн шитэнд гарах шаардлага бол зайлшгүй бий болсон байна. Мэдээж хэрэг ардсан намын маань гишүүд өөрсдөө өөрчлөлт маш их хүсэж байгаа. Маш их хүсэж байгаагаа илэрхийлж байгаа. Сонгуулийн дараагаас үндсийн зөвлөлт хооронд тест нээлттэй ардсан нам шинжилгээний нэгдсэн хөдөлгөөний залуучууд нэгдэж удаа дараа шаардлага бичиг хургуулж намын шинжилгээний төлөө одоо дуу хоолойгоо хүргэх ёстой гэсэн байр суурин дээр залуучууд нэгдэж одоо хэд хэд удаагийн юу бичиг албан ёсоор хургуулсан байгаа. Тэгээ үүний үндсэндээр одоо намын шинжилэл нэгэн төлхөө өргөнөлттэйгээр улс орон даяар өрнөж одоо ажил хийгдэж явж байна. Ерөнхийдөө сонгуулийн дараа хүмүүсийн итгэх сул байдаг. Тэгээ бид бол энэ шинжилд манай гишүүд маань бас тийм төдийлөн итгэвтэй оролцохгүй болов уу гэж бодож исэн. Гэтэл манай ардсан намын хилцүүлэг шинжлэх хилцүүлэг бол өөртөө газар сайгүй болж байна. Гол зарчим нь бол энэ шинжлэлээ бид нар олон улсын ардчлалын үндсэн суурь 9 зарчимээр тулгуурлаж хийх нь зүйтэй байна гэсэн чиглэлийг барьж өнөөдөр намынхаа үнэт зүйл үйл баримтлалыг боловсруулж явж байгаа. Өнөөдөр ингээл нэг их уулуурхаа ярьсан, нэг их зам төр ярьсан. Гэтэл үнэт зүйлдээ бид ерөөсөө хөрөнгө оруулалт хийдэг. Үнэт зүйл рүүгээ бодлогоо чиглүүлдэггүй. Тэгэхээр арчилсан нам бол үнэт зүйл үзэл баримтлал бол маш тодорхой. Тодорхой хэлэх юм бол хувийн өмчийг дэдэлсэн, хувь хүний эрх эрхчлөлийг дэдэлсэн, иргэний арчилсан нийгмийг байгуулна гэдэг энэ үзэл санаа бол өнөөдөр ч гэсэн Монголын ард түмний өөрсдийнх нь тэмүүлж яваа тэр хүсэж мөрөөдөж яваа ирээдүй зорж яваа тэр зорилгод нь бол нийцэж байгаа. Ийм учраас бид нар анхныхаа тэр язгуур үнэт зүйлдээ эргэж хүрэх, эргэж очих тэр язгуур үнэт зүйлээ алдахгүйгээр ажиллаа үргэлжлүүлэх тийм хэмжээний хурлын одоо журмуудтай болох, тийм хэмжээний дүрмтэй болохын төлөө бид нар өнөөдрийн шинжилтийг ярьж байгаа. Нэг талаасаа энэ бол шинжилэл, нөгөө талаасаа энэ бол өөртөө үнэнч байхын төлөх тэмцэл гэж бас хэлж болно. Тэгэхээр энэ үнэт зүйлээ бий болгохын тулд, үнэт зүйлээ бусад одоо зүйлээс хамгаалахын тулд энэ бодлого чиглэх ёстой. Улс төрийн нам бол бодлогын нам байх ёстой. Улс төрийн нам бол нийгэмд одоо төрийн албаны алба, салбар салбарын манлайлагч боловсон хүчнүүдийг бэлтгэдэг юм институц байх ёстой байна. Өөрөвл тэр ёс суртахуунтай, шударга, зарчимтай, хууль ёсоо дээдэлдэг, тэр ив нэгдлийг одоо эрхэмлж чаддаг, тийм үү, хамтын оролцоотойгоор юмаа шийдэж чаддаг ийм одоо жинхэнэ хүний хөгжилтэй улс төрчдөг одоо бид бас бэлтгэн чухал. Тэгжээж бид нэр энэ Монгол улсад тулгараад байгаа маш олон том том асуудлуудыг шийднэ. Тэгжээж бид улс төрчд нь ёс суртахуунтай байж ийж энэ улс төрийн соёл гэдэг юм гардаг юм. Улс төрийн намууд гэдэг нь зүгээр төрийн бас байгуул, бусад төрийн бас байгууллага шиг биш. Энэ өөр сонгуульд ясан тохиолдолд засгийн эрхийг авдаг учраас бусад улс төрийн одоо төрийн бас байгууллагаас маш өндөр төвшөнд сахилга, хариуцлага, нийгмийн хариуцлага өндөр байх хэрэгтэй. Тэгэхээр зэрэг бидний дүрмийн одоо нэг томоохон өөрчлөлт хаалгаа нээх гэдэг энэ зүйл байх хэрэгтэй. Энэ хаалгыг нээхэд бол дүрмээр л нээх. Энэ дүрмээр хаалгыг нээхдээ залуучуудаа яаж нээх вэ? Эмэгтэйчүүдэд яаж нээх вэ? Хэдийн хэмжээний хүмүүсийн хүрээнд бид нэг одоо үндэсний зөвлөлт хороогоо цааш нь ажилуулдаг байх уу?
энэ бодлогыг хүн боловсруулах нь улс орныг хүн хөгжүүлнэ. Тэгэхээр хүний хөгжлийг бол онцгой анхаарах хэрэгтэй. Яаж ч бид нэр энэ олон хүнийг улс төрд бэлтгэж төрд одоо олон хүнийг бэлтгэж өгдөг ийм одоо нам байж чадах вэ гэдэг. Энэ одоо хаалга нэх гэдэг зүйл бол манай нэлен том одоо шинжилтийн нэг алхам байна. Дээлэн колонхын эмэгтэйчүүд залуучууд байсан гэрнээ яг одоо намныхаа дотоод шийдвэр гаргах төвшөндөө бодлого энэ төвшөндөө ингээд тарахад эмэгтэйчүүдийн хувьд бол цөөхөн байх жишээтэй. Сая харин манай одоо энэ хилцүүлгийг анзаарж байхад бол ер нь эмэгтэйчүүдийн одоо квотыг бол нилээд сайн одоо оруулж өгсөн. За тэгэл нөгөө хилцүүлгэн дээр санал хураахт бол манай эрэгтэйчүүд дэмжиж байгаа. Энэ хид хідэн зүйл дээр бол нилээд гайгүй сайхан одоо боломжуудыг олгож байгаа. Эмэгтэйчүүдийн маань дуу хоолой ороод илүү их нийгэм рүү чиглэлсэн эрүүл мэнд, боловсрол, нийгмийн хамгааллын асуудлууд дээр дуу хоолойгоо илүү их хүчтэй хүргэж чадах юм бол нийгмийн маань хөгжилд тэр тусмаа улс орны хөгжилд бас илүү түлхэцтэй байх болов уу гэж. Харамсалтай нь өнгөрсөн одоо манай намын одоо зарим сүлийн жилдүүдийн үг харахад бол нөгөө нам нь өөрөө ингээд институцэ хөгжүүлэх биш тийм үү? Одоо залуу улс төрчтэй амжилттай бэлдэг, эмэгтэй улс төрчтэй бэлддэг. За одоо өөр янз бүрийн одоо чиглэлээр юм бэлддэг улс төрийн ийм институц, сургууль, одоо курс гэхээсээ илүү үзэл санааны нэгдмэл зарчимдэр нэгдэж чадаагүй учраас хүн болгон өөр өөрийн үзэл бодолд хөтлөгдөж, хувь субъектээр шийдвэр гаргаснаар энэ нам өөрөө гадна талдаа ив нэгдлгүй харагдаж хүчин сулрсан. За нөгөө нэг одоо манай бүх одоо орон даяар ярьдаг манай ардчилсан намыг тодорхойлдог нэг зүйл бол бидний фракцтай нам гэж үздэг. За миний хувьд бол фрактгүй нам болно гэдэг амар зарлах бол шинжилт биш ээ гэж үзэж байгаа. За мэдээж фракцууд бол манай намд бол яа харахгүй олон нам нэгдсэн учраас тэр ухшил нь бол тэгж хурдан алгуулдаг юм байна. А манай намын давуу тал нь тэр өсто чинь хинчнийлээд байгаа фракц гэдэг дээрээсээ би өөнийхөө алдаа оног тусаад залруулаад ингээд аль аль талаасаа хэлхүүгээ хэлээд шүмжлэлтэй хандвал хандаад арт өмнөөсөө санаа зовлдгоогаар өөртөө шууд ил тод гаргацдаг. Энийг л жоохон арт өм алдаа гэж хараад байгаа. Уул нь энэ бол арт өмд аюу цан боломж баг. А фракц байж болохгүй гэж дөрмөр хориглох нь ч өөрөө шинжилт биш. За юу нь шинжилт гэж үзэж байгаа вэ гэхээр үнэн голоосоо анханасаа олон ургалч үзлийг хүний эрх эрх чөлөөг Монголд авчирсан намын хувьд олон ургалч үзлийг хүлэн зөвшөөрдөг болтлоо дөрмөө дээр олон ургалч үзэлд үнслэж хийх нь манай хамгийн том шинжилт гэж бодож байна. Олон үзэл бодлол байж л байх ба. Гэхдээ нэгдсэн нэг санаа, нэгдсэн нэг үзэл бодлол намын дөрмөр шинжлэгдээд намынхын дөрмөнд бүгд баригдаад явж чадна гэж бодож итгэж байгаа. Угаасаа ардсан нам бол Монгол улсад хүний эрх хэрэгчлээг авчирсан, үг хэлэх хэрэгчлээг авчирсан, хэвлэлийн эрх чөлөөг авчирсан, олон ургалч үзлийг авчирсан ийм л нам. Тэгэхээр ардсан нам бол үнэт цэвэл үзэл баримтлал бол маш тодорхой. Анх дэвшүүлж төвсөн тэр үзэл баримтлал үнэт цэвэл минь хуучраагүй буюу энэ бол огт буруу үзэл баримтлал үнэт цэвэл байгаагүй. Энэ бол маш сайн Монголын ард түмний хүсн хүлээж өрөөдөж чиглэж яваад тэр үзэл баримтлал юм байна. Бүх нам адилхан байх ёроос алдахгүй. Намууд өөр байх тусмаа ард өмнө илүү сонголт бий болно. Тийм учраас би арчсан гэдэг намынхаа арчсан намынхаа өөр дүр төрхийг бас битгий гээчээсэй гэж бодож байна. Бид бол ер нь юунд төрөх гээд байгаа юм бэ хэр хүн өөрөө ер нь юунит л амьдраад байгаа юм бэ гэдэгтэл энэ явж явж нийлнэ. Энэ зүйлийг боловсруулдаг одоо институц нь л энэ нам байх хэрэгтэй. Арчилсан намын өнөөдөр яригдчихж байгаа шинжилгээг бид нар бол Монголын улс төрийн намуудын Монголын улс төрийн энэ орчны маш том шинжилгээ эхлэл болох хаа гэж ингэж харж байна. Шинжилгээ хөдөлгөөн бол арчилсан намын хөгжлийн дараагийн шатыг эхлүүлж байгаа энэ одоо эхний алхмаа гэж үзэж байгаа. Ер нь нам гэдэг бол яг бодлого боловсруулдаг л энэ цөм байх хэрэгтэй. Цэсийн дүндээ энэ шинжилгээний дараа арчилсан нам ямар нам болох ёстой вэ гэвэл нэгдүгээрт нээлттэй арчилсан нам болох ёстой. Хоёрдугаарт бодлогын нам болох ёстой. Гуравдугаарт ив нэгдлийг эрхэмлдэг ив нэгдэлтэй нам. Дөрөвдүгээрт хариуцлага ёс зүйтэй нам болох ёстой. Тэр одоо манай арчилсан намын шинжилгээ. Манай арчилсан намд бол яг өнөөдрийн байдлаар шинжилгээ. Нэг талаасаа энэ нь шинжилгээ шинжилсэн гэдэг нь манай арчилсан намын шинжилгээний дараа өөрчлөлт маш их өсөж байгаа гэж байна.